Бурхны гадаа хүр цайхан ямагт нэг л өнгөтэй. Гэвч яагаад миний сэтгэл үргэлж түгжүүртэй байдаг вэ? Бөглөрсөн хуваар амьсгал богдуулан өдөр. Зогсол хоцрохоос би айдаг. Мөрөн дээр үрсэн хүлээл ба хүндийн жин. Би үүнийг тэвэж чадалгүй зураад байгаа юм биш биз. Толь доторх ядарсан нүүрөөс асуугаа чинь үнэхээр миний хүссэн дүр төрх мөн үү? Хүчээр атгаж байсан мөрөөдлүүдээ одоо тайван тавьж явуулж болно. Амьсгал шиг аажуухан бүхнийг байгаагаар нь үрсэ. Сэтгэлдээ хоосгод дожигч ус магадгүй энэ жинхэнэ нэр чөлөө. Дуугүй дээрсэн нэргүний амар амгалан эцэст нь өөрийгөө харах тэр цаг. Одоо цаашид дүүрэх гэж хичээх хэрэггүй. Урсгалаар нь явуулчих. Дулаахан тайтгарал энэ бүхэн хоосорсон сэтгэлийн бэлэг юм. Санаа зоволтгүй чи аль хэдийн хангалттай. Сэтгэл чинь амрах газрыг ол. Хурдан өөрчлөгдөх ертөнцийн стандарт зүгээр түр зогсоод амшия. Өөрийн хурдаар, өөрийн аргаар зүгдээрээ чи аль хэдийн хангалттай гэрэлтэж байна. Хамгийн үнэ цэнтэй нь яг энд одоо байна. Шуналлын хэмжээ аз жаргал биш. Нүдэн зүрхлэхний цохилтор сонс. Байгаагаар чинь өөрийгөө мэдэр. Учир утгагүй хуримтлуулсан түгжүүрүүдээ одоо харамсалгүй хийсгэж болно. Амьсгал шиг аажуухан бүхнийг байгаагаар нь үрсэг. Сэтгэлдээ хоосгод олох зүйлс магадгүй энэ жинхэнэ нэрх чөлөө. Дуугүй дээрсэн нэргүний ямар амгалан эцэст нь өөрийгөө харах тэр цаг. Одоо цаашид дүүрэх гэж хичээх хэрэггүй. Урсгалаар нь явуулчих. Дулаахан тайтгарал энэ бүхэн хоосорсон сэтгэлийн бэлэг юм. Бүгдийг орхих тухай биш. Зүгээр түр амрах зэрэг төдий. Хоосон орон зай дүүрч буй шинэ эхлэлтийн гэрэл. Чи аль хэдийн гэрэлтэж байна. Би одоо дүүргэлж гэж хичээхгүй. Урсгалаар нь амьдарна. Энэ бүхэн чиний бэлэг.